Нөгөө нэг юм чи аач. Залбаата! Яа. Гүй чаг дуурахаар чи хурд шуугаад охи айд. Сая юу орлоод исэн бэ? А би чамайг дуудсан. Ямаа воож өгч байгаа юм шиг муухай орилдог аав. Турж Хоолгүй хоолоо гарахгүй байна. Яах вэ? Энэ замыг 3 өдөр 3 шин ширтлээ. Юу идэх вэ? Нэг юм идмээр л байна. Энэ дүлийн магнаа нэр арай дэнч биш. Бүхэл бүтэн 3 өдөр одоо хоолгүй хаяад байхдаа яадаг вэ энэ одоо? Энэ ер нь амьд амьтаа орхисон гэдгийг ер нь мэддэг юм болов уу мэддэг юм бол. Чи дээр яах вэ? Өнөөдөр маань хэцүүж байгаа хэрэг. Тэр айгүй хэцүүж байгаа шиг байна. Ядж яхад ун тусдаг ун таарцдаг юм чи өвд. Энэ одоо юм татдаг юм бах та. А мэдгүй өлдөөл татаад ах шиг шүү дээ. Йоо юу идэх вэ? Юу идэх вэ? Үнэхэр өсөд. Ус уух уу? Усаар яадаг юм бэ чи? Би чамд нэг юм хэлэх үү? Хоол байхгүй хэл юм таргалаад байгаа юм. Хавгнаад үнэксээ. Доороос чигтээд байгаа юм байлгүй. Сараагч бас тэгж байгаа гөргөр хөөх юм аа. А сараагч өстө гөргөр юм аа. Хөнс чи нэг дуурахгүй шүү. Оо нөгөө заанаа чи ирж байна. Хоёул ажлын жоохон нугалах уу? Нэг жоох амрах. Тэгээ. Яаж юм? Яаж юм зана? Яас яас яагаад чул байна? Ядагцэн. Чанж ууд. Биш. Чиг шүү байлах. Бас ирээгүй. Байдгүй. Би тэр зам ширтээ сууж. Сонги юм. Буузнууд игнэ игнэгээрээ жагсаад л инээгээд л өнгөрöd байх. Чи жоохон хэвдэж амарна уу? Амархаараа л нэг боллоо шүү дээ. Чи идэмээр байна шүү. Чи жоохоо ороод амарчих л да. Хөрхөн амар шүү. Чигэнсэн бан шиг. За би чи балаар идэж чи. Өчигдөр бас өөх махан тэнцүүхэн аятайхан залуусан шарж итгэвсэн гэдс. Чи намайг нэг дөнгөх гээд байна даа янзан. Арайчт. Арайчт нэр. Юу? Чи таяр намайг энд авчирсан шүү. Чи аяар дууралдаан чи чиг шуугаад. Өсөх гээд байгаа чи би тэглэгүй яах юм? Тана бүгдээр адилхан ус чи миний найз жоох аярах. Миний чих шүүгээд яг Өсөглөө! Оо алаачлаа. Эмши. Чи зөөлөн дууралдаан чи. Үгүй чи бити ингэж бусдаа дараатай өсөж ил дээ чи хөөе. Чиг шуугаад нүд үрэлзээд байгаа. Эцэслэг байгалийн сайхан тэнтэр гэдээсэн хаана байна? Халдварын нүх соёроос өөр юу ч харсангүй мэдв. Нэг нэг нийгмийн сайн сайхны төлөө өвс хатна гэсэн. Нийгэм сайхан байхад энэ өвс чи ямар хамаатай юм бэ? Тэр малны дэд л дуустдаг юм байгаа үз. Йоо чи жоохон чимээгүй хэлдэг чинь. За болох үз. Өөр Яа чи болох үл шүү яа. Яа чи хөөш. За энэ гал татчин яа. Аль байц. Дахиад татлаас яах юм бэ? Босоо чи наашаа. Чи зүгээр үү? Наа чи зүгээр үү? Хөөш тана. Хөөш. Йоо. За болох үз. Яасан бэ? Зү яа. Яа би сонир болоод яа энэ юу юм бэ? Юу вэ? Тэнгэрээс хүн талаад би явж. Юу юу юу? Шиг мөн наа чи танаар даштай. Итгэх юм байхгүй. Итгэх юм байхгүй. Орой идэх жоо хоол. Юм байвал аваад ирлээ. Чи орой яах юм? За за. Одоо одоо одоо. Би хэрэг ам үргэх юм бол таяр гэрэл аваачаарай. Юу байна уу? Чи босоод ачаа уу? Оройн хоол бүгд өгч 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 юм байвал өгдөө. За юм. Яаж? Босъё доо. Яасан хүн тийм гэж чи. Энэ байсан юм уу? Аа? Та хоёр үнэн сож ямаа. Би та хоёрыг мэдээд ирсэн байхгүй энэ талах байна гэж. Яа одоо энэ төр ингээ мас түрхэж хагаад. Дээр нэг ахаа утсан мах тавиад. Хям тавиад идэл өстө гоё ёо. За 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 байхгүй юм яг. Бага боломжоор л бай тийм ээ. Яасан бэ? Гэхдээ тэгээд нэг би модон үнтэй нэг юм өгч бити араас нь таталтаад байл та та ямар хэцүү юм. Жоох өгч идэх. Я би Ээ за за за. За одоо болоод байна. Жоох юм өгчөл хойноос нүд салахгүй хараад байгаа зүгээр. Юуг нь харддаг юм чи. За за юу яаж та хоёр явж та би энийг идчихэ би гайгүй бол очно. За энийг ганц ч гэсэн бухал бас нэмэр болгоод хадна. Йоо яасан бэ? Би чи яах гээд байгаа юм би чинь ганц юм өгч битээ араас нь таталтаад байл та юм чи. Таталтаа өгөх. Нааш ганц өнөрлчээл яв. За за. Баярлалаа. Гэтэ нүдний хор орсон юм чи би яаж ч идэх юм бэлээ. Йоо яваад өгөөч. Артаа. Ти би ардаа хийсэн. Би байгаа л. Бага бага би өөрөө мэдлгүй яа би ардаа өөрөө хийсэн юм чи. Явъя. За би араас чинь заавал очино заа юу би жоохон гайгүй болов. Ямар ч үс нэг бухал хийнэ за. За за. Аа. Тэг ард чи байгаа. Бага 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 бага. За за миний сайхан амраарай. Аа би амрахгүй. Миний хадуурыг орхиороо би араас чинь заавал очино шүү заа юу. Хэвтэрээ. Аа хэвтэхгүй би ажиллаа хийнэ. Яаж таарыгаа явуулчих би хэвчих вэ? Дуудсан уу? Гүү. Байхгүй шүү дээ. Байхгүй шүү дээ. Хоёр гуурч аваад ицсэн байж шүү дээ. Хүчээс хоёр гуурч үхээсээ яа. Байхгүй. Яа. Одоо яг турж өгсөн. Ямар зэв хоёр новш нэр яа. Байхгүй байхгүй тий. Байхгүй шүү дээ. Энэ хийсэн шүү дээ. Яа. Юу лээ чи наа шоогор бухалж байна. Шүү дээ. Энэ шүү дээ би буруу. Чи юм баахай. Яа тэгсэн баг. Чи наа энэ шүү дээ. Андуурсан байсан чи. Аа. Йой. Тийм л үү. Яш. Йоо ёо ёо. Энэ нэг. Минийх За битгий хотлоо яриад. Чамд юу гэж юм байж идэх. Байгаль на чи өөрөө барай зогсож байгаа юм биш үү? Гэхдээ тэр чи гараад хуваагаад идэхгүй байсан байх чи. Одоо хуваач. Чи 3 хоног хоолгүй идэх чи гаргаад хуваагаад идэж болно шүү дээ. Тэгэл 3 хоногийн дараа гаргаад ирлээ шүү дээ. Өөдгөө хоггүй юм чи шүү дээ. Яач юм даа. Чи гаргаад идэж болно шүү дээ. Чи ЭМС-ийг яах гээд байгаа. За яах вэ? ЭМС мэдээгүйгээр л өнгөрнө шүү дээ. Хэцүү байж шүү дээ чи ойлголтоо энэ чи хоолгүй 3 хоног. Э зовбаа. Ямар өөдгөө хоггүй. За зовбаа та. Чи хуваагаад ич болно шүү дээ. Одоо хуваагаад ичил та чи. Чи намайг Үнэхээр үчнээ булаацтаа. Би үлсэндээ солиорч гинүү? Чи загас талах ирсэн зогсож гинүү? Наа чи загас талах ирвэ чи зогсож гин. Хүнс ирсэн юм уу? Ямар юу чи хүнс байдаг. Би тэрийг ажилд гаргачаад нөгөө содсон юм гаргаж идэх гэж байгаа сая над баригдлаа. Сая баригдсан тий. Өдгөө хоггүй өст. Гүү идэвхтэй. Юу гэж гүү идэх чи бариад өгч байгааг харахгүй юу? Аль иди. Цаашаа чи. Хуваахгүй. Үгүй аваад ирээч. Яах гэдэг чи цаашаа. Чи аваад идэлтэй. Чадахгүй. Шийдсэн гараагүй Чи өгөлдөө. Яадгийн одоо нэг л баригдсан чи цайрсан. Хогч нь. Авах яах гэдэг чи цаашаа чи яах гэдэг алан шүү. Чи юу юм чи? Хөш. Чи хуваагаад идэлтэй. Хувааж идэв. Үгүй чи тэгээ яадгийн. Хогч нь. Хуваахгүй. Тэр өөдгөөгүй чи хэрэг шүү. Яах гэдэг үгүй. Яах гэдэг чи. Яах гэдэг юм шиг. Яах гэдэг юм бэ? Чи аваад ирлээ чи. Чи энийг ичээд өгөх шүү мөдөө яадгийг та нар. Чи жоохон өгчөөч. Үгүй. Үгүй чи хадлан дээр ирчээд би тэр юм амаа болохгүй идээ үстэй. Хогч нь. Яадгийн. Ачаагүй нь үхэж сэргэлэн амьдрдаг хорвоо та нар яадгийн. Ийм хэцүү тийм толгойгоо ачлуулж амьдрах хэрэгтэй байдгийг заа юу. Хорвоо гэдэг чи хатуу байна. Хүн гоё амьдрах хэрэгтэй байна. Толгойгоо ачлуулах хэрэгтэй байна. Хоёр тэнэг минь ээ туулаа. Турхагийн тул мэдрэлийн хоёр тэнгийн тэнэг мэдүү. Яадгийн та нар. Ямар өөдгөө хоггүй. Ястай харин алж хийж байгаа консерв талхарыг аваад иччихэл юм л. Хош. Яагаад байгаа чи? Хүнд хүн тоглож өгч чи болооч надад тав. Үгүй байж байгаа нь консерв талхарыг бол уучих гэдэг юм чи чи арай. Чи жоохон өгчөөч. Тэрийг хогч нь. Яадгийн. Болооч чи. Шаран дээр нөгөө консерв талхарыг идэхгүй дээ. Болооч нь уруулаа яагаад байгаа юм чи? Яг явж ажиллая. Чи явал та. Чи ганцаараа идээд үхээрэй чи. Юм идээд өгсөн хаана харсан юм бэ? Болоо. Болдоо чи. Яах вэ? Яваа. Зүгсрахад байна хөө. Сүргийдүүлэх өөрхийг өргөдөд байна хөө. Хөх. За сайн уу? Сайн юу вэ? Оо юмгүй дээ. Юу хийж байгаа? Харсаар ид чи юу хийж байна? Юм дуугаж ах шиг байх юм. Йоо. Чи нэр над цамцаа болохгүй юм уу? Зүгээр зүгээр. Би өөрөө ачаатаа болохоор өөрөө угаачдаг. За өөрөө угаач. Йоо, төлөв таван бугал хадсаар бацтай сунж унах нэ нэр юм. Өөх. Хаан тавьсан чадсан. Цаагаар чи байгаа шүү дээ зөндөө. Тийм үү? Тэр ажил ажил гэсээр өөрийнхөө бүр хувийн жаргалыг бүр тас мартчих юм хэцүү юм аа. Ядаж чинь үү? Аа. Сара. Би чамд юм таалах уу? Юу юм? Чи сайн сонсдоо. Хэрвээ таах юм бол би тэрийг шууд өглөө заа юу. Чи За. сайн сонсч да. Шээгээр эхлээд аягаар төгссөн тэр юу вэ? Чэгээр эхлээд айгаар төгссөн. Аа. Аа, жацархай. Оо ямар тэнэг уулах чинь бэ чи хөш. Биш яг Ийм таахгүй домброхгүй чи. Тэгээ юу юм? Сонс би хэлий заа юу. Шээгээр эхлээд аягаар төгссөн чинь Чоко пай. Хөөх. Чи хаанаас гараад ирж байгаа юм бэ? Надад байсан. Сара, Ямар сонин юм бэ? Сара. Энийг би чамд өх болох уу гэж 3 хоног бодлоо. Тэгээ 3 хоног бодсны эцэст өхөр шийдлээ. Үгүй ямар сонин юм бэ? За за за. Нөгөөдөл тэгээд Югсаг юм би. тэд нар чи өлсөж байгаа шүү дээ. Юу гэж байгаа юм бэ чи? Чи өөрөө идэлтэй юм чинь. Гэхдээ наа чинь миний сэтгэл шингэсэн юм. Чамд гэж би хадгалсан юм. Чи яагаад өөрөө иддэггүй? За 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 за. Би юмаа очиж идэ заяа. За за ашгүй ашгүй. Чацхах гэдэг. Яагаад бай би тэгээ тангаар ямар хамаатай юм? Чат тийм. Хүүшээ. Юуг тэнхтэй байгаа юм. Өөрөө яг Яагаад би чацгаа гэдэг юм уу? Дөрүлж майцтай идэх юм чацгаа гэдэг юм уу? Хич хийснээс бид нэг үнснэ, шийтгэнэ. Юу үнсэх вэ? Арай дөхөн та. За чокопап сэрх үнсүүлээ. Яг юм чокопап сэрх. Ой. Ой. Яаж ирж? Яг ч. Нөхөрний зүг болохоор дээрлэхэд өргөө юу чи аа? Дээрлсэн үржиг юм байт юм уу? Дүлийн магна ирвэл чамайг алан шүү. Хэнийг алах бол намайг алах уу, та хоёрыг алах уу? Ажлаа эгийг хоёр тэнгийг алах уу? Хөөе, тэнгээ. Ма энийг авцаа юу? Хөө. Хөө энийг хараа. Чокопо өгсөн байж шүү дээ. Өө. Энэ бас гандан буурахгүй юм. Чи одоо энэ газрын мухар түүц ажиллуулаад сууж байгаа нөхөр шүү дээ. Дургу өрөөдөг ихтэлгүр ажиллаж шүү дээ. За та хоёр сонсож байгаа. Би найз юм ганц л юм таяр захий заа юу. Сайн сонс. Битгий заа юу. Сайн яваа нэгдээ битгий атаархч бай. Битгий самын тогоо шиг амьдр. Нэг нэгний дэмжиж амьдр заа юу. Чи одоо ингээ сайн явж байгаа чинь үү? Битгий муухай тархиа юм бузар юм а цэнгэлжээ. Ялангуяа наатын сууж байгаа явган суудсан. Чи заа юу. Чи жопо миний найз биш шүү чи их муухай. Чи өстө бузар сонио. Айгүй муухай сэтгэхүйтэй. Би цаатлыг нь халдсан болохоор дээрээс зохиогүй. Өссөн зохиогүй том толгойтой. Яанда яаж амьдрандаа хоёр найз минь ээ. Тэнийг хоёроо баруу. Энэ мөгстөнээр алгах багтан дөө. Чи яах юм хөөш? Болооч. Тоглож өгч алах гэдэг юм чи. Яагаад юм хөөш? Гүгсэндээ уулах гэдэг юм чи. Өчигдөр огтлон хичээд ирэх огч зүг. Тоолол. Баста хүний өнөргүү мохог юм та. Хүмүүстээ юу ярьдгийг? Босооч очоон тэтгэв. Нэмээ чи хавгнаад байна гэсэн. Юм идэл таргалаад. Даанч ордгор хям ям өнөртэй дсэн. Би солиород байна гэсэн юм уу юм идээд дсэн шүү дээ. За яг мохог юм та. За за явж явах унтъя. Хамаагүй. Наадах авна. Авъя. Иди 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 наадах чи иди. Зүгээрээ зүгээр хамаахгүй би аваад идчихэв. Наадах цус авъя авъя авъя. Авъя. Аа. Цай бас ууш. Цай ундаа. Арх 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 байвал авах гэж. Хөөе. Дахиад нэг гоё бай. Хөөе. Юу. Яагаад юм бэ? Чи жоохон зөөлхөн ярьж юм гэдэг чи ямар хааш юм бэ? Юу ярих гэж юу гэдэг юм? Чихэн дээр маягтай авчирд алгасан шиг ганц солиотой юм чи. Одоо юу ч хийхгүй гүлийгээр унтчихаад байна. Идэж унтахаас өөр мэдэхгүй. Хашаар. Намайг ингэж явж ирснийг зовж ирснийг мэдэхгүй шүү дээ. Боо! Ямар ч юм дээр ярьчаа байхгүй. Ямар ч ууг хатсан бухлын нэ. Миний хатаадах тийм биш нүү. Хүн байна уу? Хүн байна уу? Хөөш! Амт руу хүн байна уу? Хөөш! Магна! Ой! Яашгүй! Яг Та чинь хайчаа. Ямар мингийн зүрэг тамихгүй гэдгээ болооч. Үгүй юу тамих вэ? Тамхи өөрөө ал татгад яд чи. Өө өлсөөд байна магнаага өлсч өглөө. Хизээ. Юу хизээ? Юу хизээ вэ? Өлсөж өглөө Петр. Харин тийм ээ ахан өстө голын задал 3 хоног зүгээр морин тэрэгтэйгээ бас өхөнгөө аллаа зүгээр. Юу гол усаа өлсөж өглөө гэж байна хай. Өө ашгүй ашгүй. Хизээ автраад өгсөн юм. Үгүй ээ Петр өлсөж өглөө гэдэг. Дөрүүхэн бухлыг татсан. Та нар хараас 3-ыг татсан байж тээ. Наад дүлий чи сонсохгүй шүү дээ. Чанга яриач. Чи яхаа намайг дүлий гэдэг юм бэ? Арга тагшгүй шүү гэсэн. Одоо болоо шүү дээ. Тэнийг юм шиг дүлийг үнийг дүлийгэд мангатаадах юм. Чи яхаа намайг дүлий гэдэг юм бэ? Баг дарамтаар юм хуухаа нэг түнэ. Баг тагшгүй шүү. Наадаг ямаа чи байгаа тэнд ой. За, Намайг тэргнээс нь цол. Магнаага ямаа хин гаргах юм? Энэ яасан сонь дүл юм чи сонсоод байгаа юм шиг. Хой дүлийг ямаа хин гаргах юм? Яах гэдэг. Бадья магнаага. Би тагдэхгүй. Дүлийнхэр сонсоод байгаа юм уу да? Юугаад байгаа вэ? Яах гээд байгаа ба? Баргтаах шиг ба шүү чи зүгээр. Та ямар ч юм хоолтой боллоо. Явъя. Зөөлхөн ихээр сонсоод байгаа юм шүү. Мэдгүй мэдгүй. Наа жолоо авах. Хоолтой боллоо. Өөхөр энэ чи унтаж байна. Аа? Унтаж байна. Хош битүүн гадаа чи. Яа. Яа. Наач зүгээр байгаа. Зүгээр. Ааш! Тэр сарн туяа хаа байна? Гол дээр юм угааж байгаа. Тэр модон дотор үхснээ самар төмжөөдөг навш шүү дээ. Хүү сайн уу магна хизээ ирсэн. Сайн сайхан юутай. Миний сайн муу чам. Яаж? Яаж юм бэ? Та яасан? Яасан? Тэр навш юм шүү дээ. Яасан болгосон ч гай болдог шүү дээ. Ямар ч юм бүдүүлэх хоггүй. Үхээ юу динозавр шиг царайлсан юм чи шүү дээ. Шал зэвүүн үргээ хайчлаа. Гачгачаа. Хайцсан ч яа. Хүш. Би нэг бодчихлаа. Юу? Чамд яагаад уурлаад байгаа юм бэ гэвэл авгаатайгаа зүг байсан чи харсан гэж. Чи аваад нүсцэн чинь гэж хэлж өгч. Аа, одоо чамайг харах. Чи юу сонсоод баярлаад байгаа юм? Хэлэхгүй. Гэхдээ би тэр чигээ тухай ярьж штэ. Та минийхээ сайхан юм ярьсан байх та. Хинашра. Яхсэн. Уулзъя наашра. Татаа танаас уулзаа байхгүй. Би тэр чам чухал юм хэлье наашир. Суулж яах гэдэг зүгээр босоогоор л. Үгүй зүгээрээ. Та их чухал юм гэж юу байдгийг ер нь? Хөш. За би чамд бас хамт нэлээд удаан ажилласных нэг юм хэлчих юм дөө. Магнаах чамайг авгаатайгаа байхыг харсан байх шүү. Болгоомжтойгоор мэдээ. Хм? Дүлийн магна авгаатайгаа байхыг харсан байна. Болгоомжтойгоор. Алан малн гэж гарчих юм болоод уурлаа. Хүмүүст энэ түрхээ ашгүй хэл гатаачдаг биш үү? Гү гү тэ яа. Яасан би яасан? Гү яагаад чам руу уурлаад энэ чи харж байгаа шүү дээ. Гү чи авгаад нь чакап өгөөд өмсөн юм шүү. Гү яадгийг? Болдгоо юм уу? Хүн сайхан сэтгэл гаргаж болдгоо юм уу? За наач. Та хоёр тийм сэтгэл байхгүй заа хүн чакап. За сэтгэл би хоёр чамааг л бодсон заа. Гү чи өөрөө л мэдэхгүй. Одоо л нэг гинт орж ирэн намайг бодчих гин. Тэр ирж гин өөрөө. Илгийг аваа. Гү чи өөрөө очиод уулзахгүй юу? Уулзна хөөе. Ирж заадах чи өөрөө. Хүү хэлээрээ мал хөлөөрөө. Уулзахгүй үү? Хүүсээ уулзчих нь ёстой. Болооч. Мэдрэл. Тэр магнаа. Энэ хоёр айгуу сайн. Хоёул хамт хээр хамт ирчээд нэг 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 айгуу балер яваад юугээд ангалдаад байгаа юм чи. Мөгсаахан. Аа. Тэр хутгаа аваа тэр. За. Хөөе, наашра. Хөш, наашра. Би чамд хэлсэн шүү дээ. Хэлээд байх чинь тэнийг шиг гүйцэж чадах чи одоо. Яг шалтгаангүй түлхэж байгаа юм болоо. Аваач өгөөч. Яа. Яг гүйлгүй дээ. Юу гэдэг юм бэ? Юу гэж чи шалдмын авгаатай нь оролцсон байхгүй. Яг шүү дээ. Зүгээрээс үнийг шууд алчихгүй байлгүй. Эрхэн шин чи бас Монгол улсын иргэн хүн байна. Хуулиндаа захигдах байлгүй. Амьд явах эрхтэйгээ заацсан байдаг ч тэр хуулинд чи. За юу гэж? Ямар юм бэ? Юу гэж? Ямар юм бэ? Юу гэж? Замнаас нь яа. Цагааг сарцсан. Тэр нэг гартаа чулуу гарцсан. За чамайг даа гэх. За ер нь болохоо болж шүү цаана. Үс наад чи алан шүү. Наад шөнө шүү. Наад чи бас 15 6 жил шороо оронгоор явсан хүн гэлээ. Тийм үү? Юугаар орсон? Юу яах юм гэдгийг чи 15 6 жил шорон цуусан хүн чинь нэг чам шиг юм гэл ингэж чивэл. Би надаар үзүүлээд байхдаа энэ дээр үзүүлэлтэй чи. Наад чи холдоод. Ий базар дээр. За тэгээд ийм хилгүй дүлгийн хүмүүс чи бас хууль мөл үйлчилдэггүй тал биш үү? Хууль юу гэж үйлчилж юм? Хөөс яг шүү. За би чамд юм хэлээ мэдв. Эндээс зүгтэж явж янз юм болж уурын хөрж болохгүй. Ингээл тайван байж байгаа учраас чамайг зүгтгэл юм энэ чинь 100 м 6 7 м төрүүлж исэн улсын аврахгүй мэдв. Барьж яваад ингээд ингээд бичээ алчих шүү. Ойлгож байна уу? За сүртэй худлаа. Худлаа хүн айлгад та болооч зүгээр л байл та. Худлаа айлгад тэр хар царай шал худлаа байгаад байгаа. Ирж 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 ирж. Яг уу. Би яана. Үгүй зүгээр очиод уулзаа. Чи зүгээр очиод уулзчих. Юу ч болоогүй юм шиг бай заа. Чамд гоё амтсан юм би. Чокопе байгаа л та. Би надад өгч. Надад өгч. Чи нэг хоол мэд гид сатгал юм хүн арай өөр хандна шүү дээ, тийм ээ. Баярлалаа хоёр найздаа. За. Та хоёр ёстой гоё шүү. За, зовсон цагт нөхрийн чанараар хэлдэг. Магнаха би танд энэ чокопайг өгөх гээ тэгээд 2 хоног тэг өгөх боломж гардаггүй. Чи юм бэ? Хаанаас хараад ирж байгаа юм? Мөх сайхан. Аа. Чи даваад. За. Шич. Юу гэж? Царай нь өмсөлтэй шүү дээ. Шийдэлгүй яд юм яриад чи. Наад чи шүү дээ ална нөгөө шууд л ална. Ийм мэдрэл дутуу хүн чинь. Яахаж цуцахгүй шүү дээ. Хөш. Одоо тэг яах вэ? Гэхдээ давчихгүй яах вэ? Эд энэ Чи битгий сандраад байл та. Мөнгөтэй хэлэх байх шүү. Аа? Гэж хэлж байгаа. Ингэж хэлж шүү дээ. Би чамд хэлсэн шүү. Яна. Яг уу. Чи 50 бэ. Миний найз битгий сандар заяа. Чи 50 бэ. Бид нар нэг аргалан яаж хийж байгаа Бид чи найзууд үсттэй тийм ээ. Найзууд л гэдэг юм би чи. Яса. Яасан. Юу гэж? Ямар амар урт юм бэ? Юу гэж? Сааста. Тэнцтэй сарай чиг алах гэж байна. Яасан. Аа мэдгүй мэдгүй. Сарай чиг л одоо. Одоо чам дээр ирж ээд нэр алах нь шүү. Яах вэ? Яах юм бэ? Би бид нар Та нар чинь хүн хэцүү үднэ энд туслах ёстой үсттэй энэ чинь. Туслах гэж байна шүү Чи дээ. багийн найз мөн биз дээ. Мөн Чи байдаг. бид жаргал зовлогоо хуваалцчихсан биз дээ. Хуваалцгүй байдаг юм бэ? Чи юу яриад Яг байгаа вэ? ийм үе та нар туслах ёстой үсттэй тийм биз Чи дээ. тань Гоё одоо шүү. яах вэ? Хоёр ёстой гоё. Миний хоёр найз амар гоё ёстой гоё загсан шүү. Өсч ёстой гоё загсан. Тэр яах вэ? Энэ халдсан байгаа чинь гоё. Яах вэ? Инги. Яа гэж. Чи юус инг. Юу ч болоогүй шиг яваад цаа. Хаа гэж мэдээ. Тэр хооронд битүүрээс юм бүтээ тийм ээ. Чи очиж байгаад ямар ч байсан тэр утга шүүгийг аваад тавилж хэрэг. Хаа гэчээгээд айтайгаа. Гараад ирсэн. За би очих уу? Оч оч. Одоо очиж зүгээр л зүгээр магнаах битгий маяглаад энэ дээрээ жоохон халаадаж малгадаад ихэд жоохон энэ юм үү? Битгий сандраад Тэр байх. хооронд юм бодъё. За ёстой гоё шүү. Та хоёр сайн шүү. Би та хоёрт хайртай шүү. Чи битгий сандраад бай. Зүгээр Та хоёр очиж. үргээр би яаж амьд явах юм бэ тийм биз дээ. За, очоо. Та бити маяглаад магнаа бити маяглаад байгаа ч. Та одоо зүгээр байгаа ч. Гэцээ дат. Мөх сайхан. Гидсийн нарилах төмпөн бэлч. Яна гизрэцгээ юм яриад тийч юу гэсэн үг юм? Яна алах нь те. Хизээ хүний малын гиз гаргаж ирсэн, хэдий хүний гиз гаргаж ирсэн би тийм үү Наад зобоо. наад ч бол гаргана. Юу гэсэн үг юм бэ? Гаргана гэж чи битгий хинэхгүй царилаад байлаа чи. Би тэгээ яах юм болж ирээ. Са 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 санаа зовоо. Яах юм бэ одоо тэгээ энэ Яах юм бэ? Би чамд сануулсан биз дээ. Мэдрэл муутай хүний эхнэр чи яах гэж оролдож байгаа юм бэ? Харин би ойлгож байгаа. Одоо чамайг яана гэж бодож чи? Энэ чи гэж ингэ огцсон. Энэ гарыг чи хөтөө гэж ингэ. Ингээ цовдаа гэж гойд. Аагүй бити яа яа. Зобоо болоо чи чи яриаггүй байлгүй чи. Чи хажууд битгий сандраад байлаа. Хоёр намайг авчир үсттэй. Чи 50. Сарагч өөртөө гарч ирж. Би чи намайг байж ирсэн. Ядж байгаа нь харгаа амбилж болох нь хайр өгчихгүй ясыг гэдэг хүнийг сагнаад байгаа юм та. Тус байхгүй хад яаж байгаа юм бэ ярих юм бэ? Харин тий тусгүй байхад чинь. Яаж байгаа болоо чи. Чи байж бай. Чи намайг байж би очиж. Яаж байгаа юм? Яасан? Ээ тэр танд ямар хат. Та зүгээр. Яасан? Яасан сарагч. Чамд ямар хамаатай юм? Цаа чи тэгээд толгойг нь хуглах баярлаг одоо тэр гэдэг юм шүү дээ. Яна. Пайлтны бензин бараг дуусч байгаа шүү дээ. Яаж жаад ямар том толгой. Яа! Юу гэсэн юм бэ чи яа юм бэ? Та миний найз үстэй чи арист хасар миний толгой баярлагдуулах гэдэг юм шиг үстэй чи. Бодож забата чапа. Би яах юм бол чи. Одоо яах вэ? Яг бэ та бодлоо юм бодлоо я би муудлаа. За би муудлаа шүү. Би муудлаа. Одоо наа дарагч тусуулахгүй. За тэгээ яах вэ? Байж. Яах вэ? Бүх сайхан. Аа. Аваад ир. Намайг. Гү. Гү. Юу гэсэн юм бэ? Намайг аваач яах гэдэг юм бэ? Гээгүй. Би гүйжсэгүй. Ээ би битгийгүй би гүйжээ. Өлсөж өглөө, өлсөж өглөө гэсэн мөр ноцолдо тоглож явах шүү дээ. Энийг эрхэлэхээс өөр юм идэхгүй бүдүүн байна. Энэгээр нэг өвчүүд өшвөлье. Золоо чи миний наац хүмүүстэй чинь яхаа та намайг их хэвээр юм бэ? Юу гэсэн юм бэ? Би Үгүй яах вэ би яах вэ? Чи тэрийг ад юм уу? Яв яв. Маргаа чи явахгүй маа. Яв та. Та та намайг яах би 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 нүглээ би намайг хүүрийг ад би гүйцээ. Яв та. Амш. Утгаалаа. Эргүүн чи яах гэдэг вэ? Энэ юусаа залахгүй юм. Нааш. Яасан бэ? Чи наашаа. Юу та яасан бэ? Наашаа. Би гүйцээ би яасан. Нааш. Үгүй юу гэсэн юм чи? Чи таяр аваа та. Хош. Э таяр аваа. Э таяр. Э намайг аваа явчих чинь. Харлаа таяр. Э аваач. Йой. Э таяр аваа. Э таяр аваач. Хош. Нац нэр аваач. Яасан бэ? Ахаа би яахаж хүсэ би би гой би муухай хүн. Би тэгтээ би юу чиг аваач. Аваа. Та аваа ийш олдос аваач. Яа. Би гардаггүй гэдэг. Ямаас гарах гэж хэлсэн байж тээ. Сталлаа үрэг. Оо ихээр гацсан бодонгуудаа. Ямааны хөл бариад өгөн байна уу?